Монголын сэтгүүлчдийн төлөөлөл Дээрхийн гэгэнтэн 14-р далайлам данзан жамцад бараалгасан хийгээд энэ үйл явдлын талаар сэтгүүлчд өөрөөрийн үзгээр өөрөөрийн өнгөөр нийтлэл нэвтрүүлгийн олонд түгээлээ. Харин миний хувьд сүүлчийн тэмээний ачаа хүндгэгчээр хамгийн төсгөлд нь хүргэх хувь тохиол. Дэлэв утагдсан Монголын сэтгүүлчдийн эвлээс зохион байгуулж байгаа шашин соёл тань мэдхүн энэ аялалд Монголын сэтгүүлчдийн эвлэл, Монголын үндэсний олон нийтийн телевиз, радио, UBS, ETV, TV9, соён гэрүүлэгч, их орон телевизүүд, Лаваан их шиг радио, өнөөдөр 100-ны мэдээ, Монгол фото агентлагийн сэтгүүлч, уран бүтээлчид аяны замаа нэгтгэсэн юм. Дарамсала хот болон төвдийн тухай сайтар ойлголт авсны дараа бид Дэлэв утагт болон шашны номын зөвлөхүүдийн заавраар бичлэг хийх хэрэгсэлэн байрлууллаа. Ном, сонин сэтгүүл, кино хэлснаас зураг хөргийг харж, сургаал номын сонсож явсан энэ их хүнтэй нэгэн танхимд сууж, оюут мэрэгэн сургаалыг сонсно гэдэг гайхамшигтай бас азтай тохиол байлаа. Дотн дулаан төрхтэй, ингүүн сайхан инээмсэглэлтэй энэ хүн бидэнд анханасаа л дотн хандсан. Асуулт тавьж байгаа хүний тухай гэр хайжглаж, бас асуултын шимтэн сонсно. Орчуулагчийн ярих завсар манай мэдээллийн хэрэгслийн хаягийг нягтлан уншиж байна лээ. Одоо хариултыг хураан гуйлын хүргэе. Соёлын гавьяа зүтгэлтэн сэтгүүлч Хүрлбаатар. Эх хөлөгний уламжлалыг хадгалж ирсэн төвд Монгол хоёр орны цаашдын бурхны шашны хөгжил ямар байвал зах ёстой вэ? Монгол бурхны шашинд дэлгэрсэн цаг хугацааг 3 хуваасны сүүлийн дэлгэрэлт нь төвдөөс дэлгэрсэн гэж үздэг. Монголоос олон эрдэмтэн лам хувиргууд төвдөд ирэн ном үсж байлаа. Тэдний туйрвсан гайхамшигтай ном зохиолууд бишгүй их бий. Хэдүүгээ дэлхийн олон эрдэмтдтэй уулзж байхад бурхны шашны үзэл онолыг учир шатгааны ухаанаар нотлон тайлбарласан ловон чоглон болон чойдог нарын арга зүйгээр тайлбарласан шашин бол ганц төвдийн шашин юм гэдэгээр санал нэгдэж байгаа. Жишээлбэл бурхны шашин дэлгэрсэн бэлгүүний зүрхэн судрыг уншдаг боловч учир шатгааны ухаан, нотлохын ухаан төдийлөн суралцдаггүй мэт байдаг. Тийм учраас ловон чоглон, чойдог нарын учир шалтгааны ухааныг анхааран судалдаг нь гагцхүү төвдийн бурхны шашин болж байгаа юм. Төвдийн бурхны шашин ийм байх тул төвдөөс Монгол дэлгэрсэн бурхны шашинч энэ мэт байх нь дамжиггүй. Ар болон өвөр Монголоос учир шалтгааны ухаанд мэргэшсэн агуу том том эрдэмтэд маш олон гарсан. Жишээлбэл Алагша Дандар Лахрамб гэж агуу их эрдэмтэн байлаа. Энэхүү бусаас онцгой шашныг хадгалж хамгаалж хөгжүүлэн авч явах нь уг шашны сургаал номлолд сайтар суралцаас шалтгаалх болно. Би төвдийн буддист, хятадын буддист, өөр бусад бурхны шашин шүтдэг хүмүүст бид 21-р зууны бурхны шашинтан байх ёстой шүү гэж хэлдэг. Үүний гол учир нь юу вэ гэвэл орчин үеийн мэдлэг боловсралтай дээр нь бурхны шашны суур онол зэргүүдийг сайтар ухаарсан байх хэрэгтэй гэсэн үг юм. Бурхны шашны суур онлуудыг сайтар ухаарсны үүднээс бурхан шүтээндээ сүсэг бишрэл олддог байх хэрэгтэй. Лаваан их шиг FM радио сэтгүүлч Ням Самбо. Бурхны шашныг уламжлалт арга ухаанаар хөгжүүлэх болон эдүүгээ баруунд бурхны шашин дэлгэрч байгаа барил хоёрт сайн болон муу талууд байна уу? Жишээлбэл баруунд зан заншил, итгэл үнэмшил гэхээсээ илүүтэй судалгааны төвшөнд бурхны шашин дэлгэрч байгаа. Та энэ хоёрын ялгааг хэлж өгнө үү? Би нэгэн жишээ хэлье. 1960-ад оны үед би Ладакт анх удаа очих үед орчин үеийн мэдлэг боловсралтай Англид сургуульд сурсан улс төрийн өндөр албан тушаалтай нэгэн сайд өөрсдийн сүм хийдүүдтэй төдийлөн анхаарал хандуулахгүй байгаа нь ажиглагдсан юм. Тэрээр надад Ладакийн сүм хийдийн хүмүүсийг байлцуулахгүй тусдаа уулзах хүсэлт тавьж байлаа. Тухайн үед Ладакт сүм хийдүүд гүрэм засыг маш их хийдэг байсан ч мэддэг боловсралтай хүмүүс үүнд төдийлөн ач холбогдол өгөхгүй байгаа нь тодорхой байсан. Төдийлгүй бурхны шашныг таниулан тайлбарлах үйл ажиллагаа улам өргөжснөөр
Өнөөдөр бурханы шашны яриа хэлэлцүүлэгт ихтэй сургууль төгссөн залуучууд болон улс төрийн албан тушаалтай хүмүүс голлон оролцож байна. Тийм учраас бурханы шашны сургаал номлолд сайтар суралцах нь маш чухал юм. Гүрэм засал, зан үйлүүд нь бурханы шашны талаарх сургаал номлолд сайтар суралцсан мэдлэг боловсрал дээр суурилж чадвал үр дүнтэй байх болно. Бурханы шашны сургаалын талаар төдийлөн мэдлэггүй ума хум гэж хэлсэн төдийхнөр үр дүн гарахгүй. Ум гэдэг үгийг хиинду шашинд маш ихээр чухалчилдаг. Мөн гадан тахил өргөх тэнгэр шүтээний тахих дэргүүтэй зан үйлүүд хииндүүгийн нуус сарын зан үйлд маш их бий. Би энэтхэгийн 17 бандидаа нарыг бусдад тайлбарлахдаа эдгээр 17 бандидаа нар эртний Наланда хийдийн алдарт профессоруд юм шүү гэж хэлдэг. Эдгээр хүмүүс үнэхээр их эрдэмтэй профессоруд байсан. Жишээлбэл хутагт нагарж унааг аваад үзвэл бурхны шашинд 2-р бурхан багш гэж алдарсан хүн шүү дээ. Тэрээр агуу их эрдэмтэн мөн. Бид бурхан багшийн айлдсан 100 гаруй бот номыг төв тэлэнд орчуулж Ганжуур гих бүтээлийг гаргасан. Мөн Нагаржуна тэргүүтээ эртний эрдэмтэн мэрэгд түүнд тайлбар хийж олон бүтээл гаргасан бөгөөд тэдгэрийг Данжуур гэж нэрлсэн. Монголын үндэсний олны тэн телевиз, сэтгүүлч, алтан цэцэг. Таны айлдварын дунд шашнаас ангид ёс суртахууны талаар маш их гардаг. Шашнаас ангид ёс суртахууны талаар та Монголын ард түмэнд хандан сургаалан айлднуу. Бурхан багш, гэлэнгүүдэ, алтыг олон дахин тунгаа шалгадаг шиг миний сургаалыг мөн түүн луга шалгаж нягтлан үзэх хэрэгтэй хэмээн айлдсан байдаг. Саяхан би мэдээнэс дэлхий дээр 7 тэрбум хүн амьдарч байгаагийн 1 тэрбум нь огт шашин шүтдэггүй гэсэн судалгааг олж харлаа. Шашнаас ангид гих энэ нэр томьёо Энэтхэгт одоогоос 3000 гаруй жилийн өмнө хэрэглэгдэж эхэлсэн байна. Энэтхэгт секулар гэдэг үгийг бүх шашинд хүндэтгэлтэйгээр хандаж буй байдлаар хүлээн авдаг. Бүр шашин шүтдэггүй хүмүүст ч хүндэтгэлтэй хандсан ойлголт байдаг. Манай дэлхий дээр үүсэд буй асуудал, бэрхшээлийн ихэнх нь зөв явдал мөр сайхан сэтгэл, шударга байдал дутагдсанаас үүсч байна. Шашин шүтдэггүй хүн би худлаа хэлсэн ч болно, надад л ашиг гарч байвал үүнийг хийсэн ч яах вэ гэж боддог. Тэр бүхэл хутагт хувилгааны нэр зүйсэн хэрнээ худлаа хэлж, бусыг хуурн мэхлэж, хууль бус арга хэрэгдэж байгаа хүн байна шүү дээ. Энэ нь өөрийн шашин, сургаал номлолдоо үнэн сэтгэлээсээ итгэл үнэмшил байхгүй шинж юм. Би анх Монгол очих үед нэгэн музейд очсон. Тэр музейд нэгэн хүн амаа ангаагаад ард түмэн түүний аманд цуврын орж байгаа зураг байсан. Ийм явдал гарч байгаа шүү дээ. UBS телевиз сэтгүүлч Отгон Жаргал. Бурхны шашинд үеийн үрийн тухай ойлголт байдаг. Энэ хүний ухамсарт амьдралын хэм хэмжээг тодорхойлоход ихээхэн үүр гүйцэтгэдэг гэж боддог. Тиймээс монголчууд бид байгаль орчинтойгоо зүй бусаар харьцах, авилгал хээл хахуул зэрэг буруу зүйлийн үр дагаврт ямар зүйл гарах талаар та айлднуу? Бусдад хандаж хийсэн сайн үйл тухайн амьтанд таатай байдлаар нөлөөлөх ба эргээд тэд сайнаар хандаж байгаа нь өөрийн хийсэн сайн үйлийн үр болж байгаа юм. Үүнтэй адил хүмүүс бидний хувьд нэг нэгэндээ сайнаар хандахад эргээд сайнаар хандах нь мэдээжийн хэрэг. Харин хэн нэгэн таагүй байдлаар хандвал цаад хүний тэнэг биш бол ямар нэгэн байдлаар шууд тэмцэлдэж чадахгүй байлаач дотроо сэтгэл хямрах нь тодорхой. Тийм учраас үйлийн үр гэдэг нь сайныг хийвэл сайн, муу хийвэл муу үр дагавар гарна гэсэн ойлголт юм. Энэ ойлголтыг өргөжүүлж бодвол насны эхэн үед сайн, муу, алинг үйлд нь тэр насны хойд хэсэгт зовлон жаргалын хэлбрээр илрэх түүнээс сайшлаад урд насанд үйлдсэн сайн муу үйлийн үр нь энэ насандаа жаргал зовлон болж ирнэ гэсэн ойлголтууд бий. Үйлийн үрийн мөн чанар дотоод ялгал гэх мэт гүн үнзгий ойлголтын талаар мэдэж авахын тулд буддийн гүн ухаан суралцах шаардлагатай. Монголын үндэсний олон нийтийн радио сэтгүүлч Баярсайхан. Бурхны шашинд товчоор илэрхийлвэл гэгээрэл гэж чухам юу юм бэ? Бурхны шашны хувьд бол өөрийн сэтгэлийн хэр буюу сөрөг муу сэтгэлүүдийг арьдагснаар гэгээрэлд хүрнэ гэж үздэг.
дотоод сэтгэлд хамгийн сөрөг муу сэтгэлийн юу вэ гэвэл аливаа юмс үзэгдлийн мөн чанарыг ухаар чадаагүй мунхаг ухаан төдий бус юмс үзэгдлийн мөн чанарыг чанх буруугаар ухаарсан буруу ойлголтууд юм. Энэхүү буруу ойлголтыг хэрхэн арилгах вэ гэвэл юмс үзэгдлийн мөн чанарыг үнэн зөвөр нь таних мэдсэн саруул оюун ухаанаар арилгах болно. Гүрэм зас хэлгсэн төдийгөр гэгээрэл хүрнэ гэж Ганжуур Данжуурын 300 гаруй бот номын нэгэнд нь ч дурдаагүй. Тийм учраас гэгээрэл хүрэхэд аливаа юмс үзэгдэл бүгдийн мөн чанарыг үнэн зөвөр нь таньсан саруул ухаан хэрэгтэй. Энэхүү саруул ухаан нь ёс суртахуун дээр суурилахын зэрэгцээ бясалгалын өндөр түвшний дэмжлэгтэй байж чадвал сая нэг гэгээрэл хүрч чадах болно. Гэгээрлийн тухай бүр гүнзгий нарийн ойлголт авах хэрэгтэй бол буддын гүн ухааны нотлохын ухаан болон төв үзлийн номлолд сургаалд суралцах хэрэгтэй. Өнөөдөр солин сэтгүүлч Батбаатар төвд хүн ухаалаг нэгүүлсэнгүй маш хөдөлмөрч хүмүүс юм байна. Дарамсалаад маш ихийг бүтээж өөрсдөө ч гэгээрч боловсржээ. Гэвч танд сэтгэл дундуур байх үе байдаг бах. Энд хэрэгт байгаа төвдүүдийн төлөө хийсэн зүйлдээ та сэтгэл хангалуун байж болохгүй юу? Бидний дэлхий дээрх хамгийн амжилттай дөрвөгсдийн нийгэм гэж дүгнэдэг. Энд Дарамсалаа хотын амьдралтай танилцсан төдийгөр цагаач төвдүүдийн амьдралыг бүрэн дүүрэн мэдэх боломжгүй. Тийм учраас та нарын зарим нь өмнөд энэтхэгдэх төвдийн томоохон сүм хийдүүд ялангуяа Монгол нам хуврагуудын ном үзэн суралцж байгаа хийдүүдээр аялан нэвтрүүлэг хийвэл сайн. Тэдний амьдрал ямар шүү байна? Тэд үнэхээр ном үзэж суралцж байна уу? Эсвэл зөвхөн гүрэм зас хийгээд сууж байна уу? Гүн гүнзгий сургаал номлод хэрхэн суралцж байгаа талаар мэдэх хэрэгтэй. Хоёр дугаард орчин үеийн боловсролыг бид хэрхэн эзэмшж байгаа талаар энэтхэгийн Варнас хотдох төвд судлалын их сургууль очиж үзэж нэвтрүүлэг хийвэл сайн байна. Уламжлалт сургалтаа хэрхэн авч байгаа болон орчин үеийн мэдлэг боловсролыг хэрхэн олж авч байгаа талаар үзэж танилцаарай. Мөн төвдийн зарим нэгэн залуучууд хар тамхи хэргэлдэг муу зуршилтай болсон байна. Тэднийг манай засгийн газраас анхаарч тэдэнд хар тамхи татахын хор уршийг таниулан тайлбарлах болон зарим эмчилгээ хийж байгаа бөгөөд эмчилгээч үр дүнтэй сайн болж байна. Одоо тэд хар тамхи татахын хор уршиг зэргийг сайтар ухаарч хар тамхи зэрэг буруу муу зуршлаас татгалзаж чадж байна. Монгол залуучууд хар тамхи татж байна уу? Хэрв татж байгаа бол бидний хийж байгаа энэ ажилтай танилцуул сайн болов уу гэж бодож байна. Монголын сэтгүүлчдийн эвлэл. Сэтгүүлч Батхишиг төвдийн дунд сургуульд зочилж хичээлийн хөтөлбөртэй танилцсан. Орчин цагийн боловсрол, уламжлалт боловсрол хоёрыг уялдуулах нь өргөжтэй болох нь тодорхойлж байна. Та энэ талаар өөрийн айлдвараа айлдна уу? Бид төвдийн хүүхдүүдэд сэтгэлийн амгалан тайван байдал гэх мэт зүйлүүдээр сургалт өгч байгаа. Ганц төвдөч бус гадаадын бусд улс орнуудад жишээлбэл Америкт ийм сургалт явуулаад эхэлсэн. Тэдний судалгаагаар оюутан сурагч нарт 3-7 хоногийн турш бурхны шашны сургалт явуулахад хүүхдийн сэтгэлд өөрчлөлт гарна гэж үзэж байгаа. Үүнийг шинжлэх ухааны аргаар нотолсон байна. Өнөөдөр манай төвдүүдийн дунд бурхны шашнаас сонирхон судлах явдал улам ихссэн. Тэд бурхны шашин бидэнд үнэхээр тус болж байна гэдгийг мэдэрч байна. Нэгэн зүйлийг бас сонирхуулъя. Төвдүүд 1960 онд энэ төгийн дарамсалаад нүүж ирсэн даруйд тэдний өмнө хүүхдүүдийн сургах сургууль юу юунаас чухал тулгамдсан асуудал болж байлаа. Далай багшийн эгч Цэрэн Дулган гэх жимэгтэй анхлан хэдэн хүүхдүүдийг бөөг нүүлэн гэр сургалт явуулж эхэлснээр төвдийн цагаач иргэдийн боловсролын суурь тавигдсан түүхтэй юм билээ. Төвдүүд хүүхдийг багаас нь зөв төлөвшүүлэх, аливаад зөв хандлах тай болгох, ямар нэгэн зүйлийн мөн чанар, учир шалтгааныг олон талаас нь тунгаан бодох чадварыг эзэмшүүлэхийн тулд буддийн гүн ухааны уламжлалт мэдгэлцээн буюу дагслыг бүх шатны сургуулиудад оруулдаг байна. 3-4 хэл дээр сургалт явуулах хийгээд гол хичээлүүд нь төвд англи хэл дээр ордог юм байна. 15,000 гаруй хүүхдүүд дунд сургуульд суралцж, энтхэг болон дэлхийн бүх орнуудын их дээд сургуульд суралцдаг аж. Боловсрол хариуцсан тусгай яамтай, ёс зүйтэй,
зөв төлөвшөлтэй дэлхийн хэмжээний боловсролтой төв түмийг бэлтгэх нь далай багшин хийгээд төвдийн боловсролын байгууллагын гол зорилт аж. TV9 Будда Продакшн сэтгүүлж гүрсэд. Монголын хэвлэл мэдээллийн төлөөллийг төвдийн уламжлалт шашин соёлтой танилцуулах үйл ажиллагааг зохион байгуулж байгаа Дэлэв хутагтыг та анх тодруулж байсан. Шин зуун гарснаар Монголоос 10 гаруй хувилгаан тодроод байна. Хувилгаадын талаар ямар бодлого барьвал зохимжтой? 9-р богд гэгэнтэнтэй та их ойр холбоотой байсан. Гэгэнтний талаар та дурсамжаасан хуваалцсан уу? 1950-ад оны үед төвдийн Диан датсанд өндөр настай нэгэн өвгөн хам байлаа. Тэрээр надтай хутгт хувилгаадын олон зүйний талаар ярьж байгаад, хэрв хутгт хувилгаад бусдад тус болж байвал 100 байсан ч цөөднө, бусдад хор болж байвал ганц байсан ч ихтэнэ гэж хэлж билээ. Тийм учраас хутгт хувилгаад номд шамдан суралцах нь маш чухал байна. 2-р дугаарт 9-р Жавзан дам хутгтын хойд дүр гэж ярьсаадаг байсан. Тэр үед түүнийг Жавзан дам хутгтын хойд дүрээр тодруулсан байсан боловч ширээн залах тэргүүтэй албан ёсны зан үйл хийгдээгүй байсан юм. Би ойролцоогоор 12-13 настай байх үед тэрээр 15 орчим настай байсан бөгөөд бид ийм багасаа бие мэддэг байлаа. Төдийлгүй 9-р богд хийдэд сууж ном үзсэн бөгөөд хожим тэрээр хуургийн дүрээ өөрчилсөн. Гэвч шашны төлөө үнэхээр үүрэг хариуцлага хүлээсэн нэгэн байсан юм. Хожим Монголд цаг төрийн байдал өөрчлөгдөж шашны эрчлөө нээгдснээр түүнийг албан ёсоор 9-р богд мөн болохыг хүлээн зөвшөөрсөн ба бүр сүүлд Монголд морилсан. Харамсалтай нь тэрээр насан өндөр болсон хойноо Монгол оронд морилсан боловч түүний бурхны шашны төлөө, ялангуяа их Монголын оронд бурхны шашин дэлгэрхийн төлөө санаа зовнон агуу их ёроол тавьж явсан тодорхой. Хожим нас сүүдэр маш өндөр болсон хойноо надад нэгэн загтал явуулсан байсан. Тэрхүү загталд нас өндөр болсон тухай ба хэзээ хаан насан эцэлхийг асуусан байлаа. Би тэр үед та Монгол таалал төгсвөл зүгээр. Одоогоор жилийн төгсвөл болж байгаа болохоор ирэх жилийн эхэр байвал зүгээр байна гэж хариу өгсөн. Төдийлгүй тэрээр нирван дүрийг үзүүлсэн бөгөөд тэр нь миний хэлсэнтэй явд сав таарсан юм. Энэ үйл явцыг гаднаас харвал Жавзан дам бутагт робот мэд түүнийг дарамсалаагаас удирдсан мэт байдаг. Хожим намайг насан эцлэх үед хэн намайг удирдах бол доо? Саян гэгэрүүлэгч телевиз, сэтгүүлч, хэшиг сүрэн. Бурхны шашинтан болж төрх нь их хувь тохиол байдаг бах. Мөн төвд хүн болж төрснөрөө та бахархдаггүй. Дэлэв хутагт өчигдөр төвд Монголын ард түмнийг ихэр ард түмэн гэж хэлсэн. Та энэ талаар айлдна уу? Төвд улам монголчууд хөх толбтой төрдгөрөө адилхан. Дундад Азад суурьшин амьдарсан нүүдэлчид төвд улам монголоос ихтэй байж болох юм. Тэдгээр нүүдэлчид сайн морьтой, мал малан нутаг сэлгэн амьдардаг, дайн тулаан их хийдэг ийм хүмүүс байсан бололтой. Хожим бурхны шашин дэлгэрснээр эдгээр нүүдэлчид энэрэн нэгүсэх сэтгэлтэй болсон байна. Төвд Монгол хоёр улс ийм байдлаар оршин тогтносон бололтой. Төвдүүд бидний хэргэлдэг дүг гэж үг байдаг. Дээр үед монголчууд дайн тулаан хийж ялалтын туга дүг мандуулан явдаг байсан ёс манай төвдөд дэлгэрсэн байна. Энэ мэт манай төвдөд монголын ёс дэлгэрсэн байдаг бол монголч гэсэн манай зарим нэг ёс дэлгэрсэн байгаа. Тийм учраас би байнга төвд монголын ард түмэн ихэр хүүхд мэт ард түмэн гэж хэлдэг. Анх би 1979 онд Монголд очиход бид хоорондоо үг хэл ойлгоцохгүй байлаа. Хэдий үг хэлээр ойлгоцохгүй байсан ч бид хоорондоо төвд бичгээр харилцаж байсан юм. Тэд төвд үсгээр бичиж надад үзүүлэхэд би хариу бичиж ойлголцож байлаа. Тэр үед гандан хийдэд очиж хурд хурах үед лам хуургууд надад мандал өргсөн бөгөөд чанга дуугаар аялгуулан уншиж бүгд нүдэндээ нулимстай ойлон уншиж байсан ба би ч өөрийн ирэхгүй ойлж байлаа. Түүхэнд аль 3-р дугаар далай ламаас хойш төвд монголчууд хоорондоо нандин барилдаг тогтоосон нь бүгд санаанд орж сэтгэл ихэд хөдөлж бас харамсах сэтгэл төрж билээ. Монголчууд төвд хэл мэдэхгүйч хурд номоо төвд хэлээр уншдаг. ETV сэтгүүлч Баярмаа.
Таныг дэлхийн нийтээр бурхны шашны тэргүүн хэмээн хүлээн зөвшөөрдөг. Гэвч танд бурхны сургаал номлолд итгэл алдарх үе байсан уу? Хэрвээ байсан бол тэр үед та ямар шийдэлд хүрч байсан бэ? Би өөр өөрсдийн шашнаа шүтгэн зүйтэй гэж хэлдэг. Бурхны шашны талаар үнэн зөв ойлголттой болоод ирэх үед энэ шашинд эргэлзэх зүйл гарахгүй. Учир нь бурхны шашинд бүх сургаал номлолыг учир шалтгааны үүднээс нотлон тайлбарладаг. Учир шалтгаан нь буруу бол бурхан багш айлдсан байсан ч бид дагах шаардлага байхгүй. Богд зонхов учир шалтгааны ухаантай харшлахаваас номлогч тэрвээр шалгарсан дээд төрлөктөн нэгэн бус болоо хэмээн айлдсан байгаа. Тийм учраас надад бурхны шашинд эргэлзэх шалтгаан нэгээхэн ч байхгүй. Харин бурхны шашны талаар ойлголт муутай байвал асуудал өөр байх болно. Жишээлбэл хятадын шоронд хоригдж байсан төвд лам хувргуудад шоронгийн харгалзагч нар хоол унд өгөхгүй их зовоодог байсан бөгөөд та нарт бид нар хоол унд өгөхгүй, танай бурхан чинь та нарт хоол өгөх байдгүй хэмээн тавлаж байсан гэдэг. Ийм нөхцөл байдал Монголч гэсэн гарч байсан бизээ. Эх орон телевиз сэтгүүлч даваад орж олон хүмүүс олон улс орон таныг хүндлэн биширдэг болохоор таны хойд дүрийг өөр өөрсдийн нутагтаа төрөөсэ гэж залбирч явдаг байх. Таны хойд дүр хаан төрөх болоо. Мөн таны удамд монгол хүн байдаг гэж сонссон. Та энэ талаар айлдна уу? Надтай номын барилдагтай байсан хүмүүсийн дотор хамгийн сайн номтой нь Өвөр Монгол Ойдув Чогны гэж хүн байсан юм. Би түүнийг хүндэтгэн биширч явдаг. Намайг баг байхад манай төвдийн томоохон хийдүүдэд номоор алдарт гарсан олон монгол лам нар мөн монгол хам лам нар байсан. Лигдэнгой гэж их алдартай хүн байлаа. Тэр хүн хувьсгалын үед хонин дах нөмөрч өдөр нь хонин дунд үдшин зам сахиж явсаар төвдөд ирсэн юм. Хойд дүрийн хувьд бол ямар нэгэн улс үндэсний ялгаа гэж байхгүй. Хойд дүр хаан төрхийг би шийдэж чадахгүй. Хэрвээ шийдэж чадах байсан ч одоо шийдэх нь арай эрт байна. 2 жилийн өмнө Америкт нэг сэтгүүлч надаас хойд дүрийн талаар асуусан юм. Тэр үед би нүдний шилээ аваад миний нүүр сарайг харахад хойд дүрийн асуудал арай эрт байгаа юм биш үү гэж хэлж байсан юм. Төвдийн томоохон хутагт хувилгаад ойр ойрхон суглаж хурал хийдэг. Тэр хурал дээр Далай ламын хойд дүрийн талаар хэд хэдэн удаа яригдж байсан. Ингээд 2 жилийн өмнө уг хурал дээр Далай ламыг 90 насыг зоглох үед хойд дүрийн талаар тодорхой шийдэлд хүрнэ гэсэн шийдвэр гаргасан байгаа. 100-ний мэдээ фотосруулжлагч Сэрэн Надимд. Шинэ мянганд монголчуудын бурхны шашныг шүтэх чиг хандлага ямар байвал зохистой вэ? Хамгийн гол нь ард түмэнд бурхны шашны талаар ойлголт өгөх нь их чухал байна. Бурхны шашин гэхээр ихэнх хүмүүс хурд ном хурах төдийхнөр ойлгож байна. Бурхны шашин гэдэг нь өөрийн дотоод сэтгэлээ засахыг хэлнэ. Тийм учраас бурхны шашны талаар суралцах нь маш чухал ба үүнийг дагаад бурхны шашны талаар зөв ойлголт өгч таниулан тайлбарлах нь чухал байна. Монгол фото агентлаг фотосруулжлагч сүсгтэн олондоо хандаж сургаалаа авьдна уу? Миний хэлсэн бүгдийг сайн бодох юм бол олон үг гарч болно. Бас олон ном байгаа. Зарим нь англи хэл дээр, зарим нь төвд хэл дээр бий. Тэдгээрийг монгол хэл дээр орчуулан гаргавал сайн. Мөн хэвлэлийн сувгуудаар миний хэлсэн зүйлүүдийг хориглоогүй нөхцөлд хэлсүүлэг өрнүүлж санал бодлоо солилж байвал сайн байна. Шинжлэх ухааны эрдэмтэдтэй уулзсан уулзалт дээр хэлсэн миний өгүүдийг та нар сонирхон судалж, ярилцж хэлсэж байвал тус болох болов уу гэж бодож байна. Мөн шашин шүтдэг болон шүтдэггүй ямар ч хүнд хэрэг болох миний баян хэлж байдаг зөв явдал сайхан сэтгэлгээх мэтийн талаар хэлцүүлэг явуулвал сайн байна. Эдгээрийг зохион байгуулах чадвал би нэг удаа хэлснээс илүү үр дүнтэй байх болов уу? Мөн миний цахим хуудсыг монгол хэлээр орчуулан гаргаж байгаа тэдгээрийг үзэж сонирхоорой. Далай ламд бараалгасны дараа Монголын үндэсний олон нийтийн телевизийн захирал Даваа Баярын сэтгэлийг сонслоо. Бидний ард түмэн Далай лама жандар сан бурхан шигэ дээдлдэг. Би Монголын үндэсний олон нийтийн телевиз маань бас ард түмнийхөө өмнө хүлээсэн үүрэгтэй ийм телевиз. Тийм учраас би өөрийнхөө үндэсний олон нийтийн телевизийн өмнөөс бас Монгол ард түмнээ, Монгол түмнээ даатгалаа. Мөн үндэсний олон нийтийн телевизийн уран бүтээчд болон инженер тэнх багштайхаа ажлыг бас даатгалаа. Тэгээд өнөөдөр бас үнэндээ сэтгэл их өөдрөг их гоё байна. Тэгээд өгөр хэлхий аргалгаа. Тэгэхээр бидний энд ирж байхад бараа орж исэн бас одоо
буцхаж паспорт орж инхэр амтай хүн хуртай гэж их сайхан үгүй дээ. Ер нь бид манай сэтгүүлчлийн групп манай Монгол данх энтхэн элчинд ороход бороо олж исэн. А мөн бид нар наашаага дэлхийд буухад бас бороотой залгсан. А мөн энд одоо бас далай багштайгаа өнөөдөр уулзах гэж бэлтгэл хангаж байхад бас бороо шиврээд их сайхан одоо юм болгон их сайхан тийм хурдтай хөвтэй ийм сайхан байна. Монголчуудын тухай ном заасан монгол багш нарын хаан тухай ярихдаа далай багшийн сэтгэл ихэд хөдлөн нүдэнд нь нулимс гялтгандахыг харж суулаа. Сонирхсон бүхий л асуултанд хариу өгч альжаал ядарлаан мөртөн 2 цаг гаруй бидэнтэй хамт байсан. Биднэр дамжуулан Монголын ард түмэнд эрүүл инх аз жаргалыг хүсээд зөв явахын чухлыг амжилан захисан. Дүүрэн дүүрэн бурхад залсан, дүнчүүр дүнчүүр маань үнссэн балар ногоон ойн хотдо дээрхийн гигэнтэн ийхүү оюун ухааны их хэбслэглаан хийж хүн төрөлхтний сайн сайхны төлөөх бурхны сургаалаан айлцаар лсэн. Төвдүүдийн тухай шин ойлголт, шин мэдлэг, шин мэдээллийг сэтгүүлчид бид олж авч бас хөгжил цэцгэлэлтийн нүдэрэн үзлээ. Зам сунвал ухаан сунна гэдэг юутай үнэн үгүлээ. Сусхтэн олон